Гэхдээ миний rhyme чихэ bust. Таалж байна. Сая өмнөх stream дээр чи нөгөө 0 явцсан байсан шүү дээ. Тэр үед бид нар ярьж исэн байхгүй юу? Алиг. Би Young Sap-ыг ярьж исэн. За. Би Young Sap-ыг ингээд англи үгнээс монгол үг рүү сүүл холбохдоо ер нь Young Sap шиг холбодог хүн байхгүй байх гэж боддیں۔ Чи юу гэж бодод? Бодож үзээгүй юм байна гэж байхгүй юу? Нээрээ наад чинь бас Одоо ингээд англи үг ашиглаж байгаа тий. Англи үг ашиглаж байгаа рэпер зүгээр дунд нь нэг 2 3 англи үг ингээд зүгээр нэг хэлбэр болгож оруулдаг штэ. Чилэн филэн үү? Тий, тэнгууд Young Sap яг ингээд өгүүлбэрийн утга мутга бүх юмар нь ингээд холбоод монгол үгтэй сүүл холбоод байгаа байхгүй юу? Yeah. Наад чинь нээрээ бас дараа нь сонсохдоо тэр нөгөө нэг пэдийн нэгийг сонсоорой заяа, Мөвжигийн Мөвжитэй хийсэн. Мөвжи бас дажгүй байж магадгүй нээрээ тэр. Тийм, Мөвжи бас. Мөвжи Young Sap аа, за магадгүй яг тэгж бодож үзээгүй юм шүү. Baby na how about baby na baby na бас эвгүй юм биш шүү дээ. Гадаад дотоодтой л хамт гоё ажилласан. Baby na би Baby нэг эхлээ сонсдоггүй байсан. Сүүлд дуунууд нь бүр аймар гоё болцсон л шүү дээ. Тэ аймар байрыг бүр сөө байрыг байгаа. Blue бол нэг бол Монгол, нэг бол гадаад л юм байл л дээ. Яг ингэж одоо ингэж яадаггүй шүү дээ Blue чинь. Яг MC гэхээсээ илүү одоо artist талтай гэх юм уу? Тэ? Мэдэхгүй, эсвэл дуугаралтанд нь дасахгүй очиж магадгүй. Гэхдээ Blue ямар ч гэсэн нулимнал нулимаад байдаг. Гэхдээ нэг юм хэтэрхий юм юу гэх юм бэ, нэг нёо гэх юм уу, юу гэх юм, нэг юм хэтэрхий хөгжимшихээ дуугараад байдаг гэх юм уу? Сонсоод үзээрэй. Ер нь lyrics-үүдийг. Тэгээ. Bent up jeans like press canар. My dogs no barking хүмүүжил нь хар яр. Тэд миний заасан замаар. My young G's walking like all time warriors. I'm so plus I suck the shit. Монгол би нэг хүнтэй Cypress Hill. Шал ноцсон тэд man. Okay. Тарц shit тэдэн зөвлөнд би condom би striper shit. Бүгдийг нь тооцсан намайг гэрэг сургаар охидууд нэмэглэн хувцсан. Тоос ганц зурхад ганцаараа дууцсан. Тэднээс үнс хамгийн халаасан торогт нь нүцгэн. Ex bitch con жаахан ууцсан. Харамсан юм уу яасан ирээд авгаа дууцсан. Өнөө шин би дахиад чиний хуцван. Түүнийг айл даваа зээлгэ талсан уцсан. White Air Force walking down on the block. Хоолой цаас тэнэг сум 50 миний Glock. Дээш доош Cadillac you been миний 3 4 young G's нам 50 миний юу яг миний Hoes таньдаг хүндээ чи намайг тань миний Young Sap хүн сүргих амин миний Би бүлээр нь оролдолнууд энэ миний. Анх Pound тэгж rhyme хийдэг байсан гэнэ. YouTube-ээс нэг хүн. Би нөгөө YouTube-ийн юуг энэ юун дээр Streamlabs дээр харагдахгүй. Жоохон мислээд байгаа шүү. Манай YouTuber үзэж байгаа хүмүүс юун дээр Kick-ээр үзвэл их гоё шүү. Тийм. Pound гэсэн чи бас Pound ч бас live л та. Яа писта энэ ямар лалрын зураг лээ писта. Яг ингээд газар ингээд эргээд шаасан чи гар мухар гудамж хагаад тэгээ барилж байгаа. Тэгээ аймар өөдгүй те, манайхан гэхдээ аймар муухай политик те писта. Лалрын Аймар яагаад политик вэ писта. Политуулсан болохоор л политуулдаг байсан л та. 30 хүнд политуулж исэн гээл одоо хараал. 30 хүн шиг. Тэ аймар муухай писта. Үгүй тэд лалрын culture байгаа шүү. Тэ политуулсан хүн политддаг байхгүй юу? Би бол политуулах хүртлээ бол политож үзээгүй гэж. Тэгээ политуулаад политд юм билээ гэж. Писта. Toxic гэдэг байгаа шүү. Toxic. Toxicity. Би өнөөдөр нэг хүнтэй Spurs OKC хоёр дээр нөгөө бэтэ байд. Гэхдээ бэтэ байхдаа ялагдсан нэгнийхээ санал болгосон кино юм уу цувралыг үзье гээд бэтэвсэн байхгүй. Тэгээ аймар итгэлтэй байсан чинь би ялагдаад тэгээ Sex and the City-гийн season 1-ийг үзэх шаардлагатай болдог шаасан юм. Sex and the City ямар юм бэ? Sex and the City fucking аймар cult shit-тэй. Тэгээ юуны охидуудын Бүр юу вэ? 98 оны романс цуврал. Тийм. Наа чи одоо мангар удаа явцсан. Одоо бид season 1-ийг үзэх ёстой гэж. What the fuck. Үзэндээ ёстой хаваа нэр. Өөр аймар томорцсон юм а. Пүү 8 сая гэх шиг. Надаас бусдын сонссон юм биш үү энэ чинь. Би сонссон юм аа. Гэхдээ сонссон нь бол үнэн зэ. Гэхдээ яг үнэхээр ороогүй. Одоо харъя. Би алдаж асарсан байж өөрөөсөө хичнээн олон удаа. Энэ нэг нууцаар хараашаагаад байгаа байхгүй юу? Одоо сүнс үү эсвэл энэний хэн нэгний дагаад явдаг хүн үү те. Хаалганы завсраар ингээ хараашаагаад тэгснэ юм fucking хөдлөн заяа. Тэр ингээд хөдлөн. Нэрээ тийм бэ те. Энэ бүр бузар юм байгаа үстэй. Энэ хоёр гэрт чинь хэн нэгэн байна эсвэл хамаатны бацаан чинь та хоёрын секс хийхийг харж саадаг гэсэн үг заяа. <laughs> гэж байхгүй. Дайзтай хамаатны бацаан англи мэн гэж. Наад одоо чинь нөгөө зэрэг юу Чили 168 2-ын нөгөө хайртай бүсгүй гарч ирсэн. Аа, хайртай бүсэн залгаад байна гэдэг. Бүр аймар сонсдог шин. Чи бүр бузарцсан байсан юм байна шүү дээ тий. Аа. Хямрын сан манд тавилахгүй бол тэр гэхдээ яг тэгдэлтэй шүү дээ. Гэхдээ энэ хүнд ялангуяа come on тий хосуудын хооронд бол бас ингэж болохгүй шүү дээ. Залуухан гинэн хоёр сүнс хэрхэн хосоо. Тэр өста яг үзэх гээ шагаад байгаа хэвээ эндээс өста яж ямар аймар зогсоогоо ачваа гэсэн та гэж. Нэлээн мэд. Хойд байна өө гэж байхгүй. I don't need any drugs. Пэди гэсэн үү? Пэди нэг дээр. Би бүр хилэн Scorpion-аас хортой гээл бодож байгаа. Аа. Scorpion-ы чи хор надад бүр багтж ийн гээл бод. Томорхон тодорхой яг л хор тавдар шиг гэдэг байгаа шүү дээ. Энэ яг суперстар нөгөөх нь жоохон юу гэж харуулж байгаа юм уу? За. Тэг. I Selling the shit first time when I was 11 and that's how we living. Би доосноо хувааж 11 чимээ зүгээр 11 хот эцгэж 11 дур ярьж мэрж андуурвал сүнс чинь on the heaven. Run with the mob like punk hit them up. Танхай rapping атаман атаман татаман bro Йоо. with the man хүмүүжилтэй тэгтэн man. Underground young king гуж аваагүй тэдэн man. Йоо. Гутамар pussy boys дутамаа энэ гутаж утаа мартч удаа өдөр тутамаа. Young G's даруухан мөрө тата зүүрэн гутамар чихэн дамжуулан цэврээсгээ талахгүй удамаа. Йоо. Ард түмэн асуудал чамтэн бүр газраа пэлцэж андуурч энэ даматэн I'm just doing my thing Adidas Puma ten сух татаг гүдэг band boys now we томатэн ахан дээр. Йоо, ингэж шатаг л энэ ямар амар Аймар шааж байгаа сте. Adidas Puma ten гэж ингэж байгаа. Oh god. Тэн бүр газраа пэлцэж андуурч энэ даматэн I'm just doing my thing Adidas Puma ten сух татаг гүдэг band boys now we томатэн ахан дээр ахтай дүн дороо дүмтэй эзэн баг дошин дээр пэдин налийнхын думтай анхныг нь авсан нэг рэпер нэргэн бүүмэдэ дахиад тооцоолж аваа чинь хүргэн шүү би муу мэдээ. За. Комеди яг помогите намуудын амар хип хоп яриад бүкс долоо намуудын шохон би хамуудын аман дотор нь тамуудын томродох шаардлагагүй жижигрүүлдэг хамгийн томуудын. Эй. Хой дошин дээр найзуу пэди хой дошин дээр найзуу пэди хой дошин дээр найзуу бүр март. Йоо би угаасаа бас байн сонсдоггүй л дээ. Яг ч Мөвжийн энэ дээр зүгээр drill гэж орж ирж байгаа юм. Зүгээр. Энэ хоёр чинь ер нь Монголынхаа юу юм шүү. Clips юм шүү. Аа эвгүй дүү. Энэ хоёр нэг нийлээд цомог шахахад бол тэгэл Эвгүй. Эвгүй эвгүй аймар хип хоп цомог гарна төхөө асар хип хоп. Тэгээд диск хоёр дээр нь хоёулаа нэг нь R&B нөгөөх нь ч гэсэн хайр дуулж чадсан юм чинь хоёр дахь дискэн дээр нь маа таг уйлуулж өгөөл таг уйлж өгөөл Битүү хайр шаагаал. битүү хайр шаагаал яг нөгөө тэрбум цомог 30 дуутай байсан шиг 20 дуутай 10 10 10 нь хуваагаа шахаа. Эхний цомгийг бүр зүгээр яг яа писта харагдаж шүү. Шүүх. Чизэн хэлүн дээр DJ. Хүн бэ ямар байдیں۔ Сууг рэперийн тавилан. Тавилан. Шүтэг MC нэр нь мэдэн савлан. Хамлан шоригийн арга гүсэн no Kevlar. Тавчиг Mac-тэйгээ очоод майхан минь ахлан. Та за чигнэ 808 40 би найзууд гэж чимэн чуг зүв хөдөлгөөн айрам режимээр бүгд наг мэднэ хүүхд ноход кайрны жинэр no caps lock нэр түүхэнд маар том бичигдэн нэргэн тойрон доход хайргүн байж хайртай гэж хэлнэ хэдрүүд амьдрал дээр бүкс толох байрын гिचинэр машин байртай гिचинэр гэхдээ сайртай гिचинэр. Ямар мессежээр бараг барьда массажист юм уу гिचим чи бас жимс үзүү удаан тэсэж энэ миний үгс төгсгөө. Энэ нөгөө пизда ёо. Oh god, яг нэг юм наа баригчтайгийн flow шиг орж ирж шít. Бүр нэг юм пизда. Толох байрын гिचинэр машин байртай гिचинэр гэхдээ сайртай гिचинэр. Ямар мессежээр бараг барьда массажист юм уу гिचим чи бас жимс үзүү удаан тэсэж энэ миний үгс төгсгөө хүүхдүүд сонсч өсөж энэ бараг хөлдөө. Юу гээд байгаа бэ? Миний үгс төгсгүй хүүхдүүд сонсч өсөж чинь бараг хөлдүү блонд хүүхний тарих хүртэл энд гэсэж чинь гэж. Хүлэг юм аа нэрээ. Бараг хөлдүү блонд хүүхний тарих хүртэл энд гисэж чинь. Яг л байхгүй мэт эпизод дараагийн нийл мөрөмөд flow төгсөшгүй мелоди 2000-ад оны эхэн үед омогт харуудын Эренгүй Монгол clarity. Йоо. Дошин дээр найзуу би. Йоо, verse mercy дуусгаж муусгаж байгаа юм тэр те бүр яг нэг энэ шааж шаажснаа яг юуг нь өгөөл хараа ерөө шиг шааж байгаа сте. Тэ. Бараг тэр cypher-ын тавьта challenge юм даа. Дошин дээр найзуу би. Дошин дээр За одоох. найзуу би. Би нөгөө хин Young Sub хэсгийг тань сонсоод. Энэ дээр айр шаасан. First time when I was 11 and that's how we living. Би доосноо хувааж living. Чимээ зүгээр living. Хот итгэж 11. Дур ярьж мэрж андуурвал сүнс чинь on the heaven. Run with the mob like punk hit them up. Танхай rapping атаман атаман татаман. With the man хүмүүжилтэй тэгтэн man. Underground young king гуж аваагүй титэн man. Гутамар pussy boys дутамаа. Энд татаж утаа матчудаа өдөр тутамаа. Young G's даруухан мөрө татаа зүүрэн гудамар. Чихэн дамжуулан цэврээсгээ талахгүй удамаа. Ард тамуудын асуудал чамтэн бүр газраа пэлцэж андуурч энэ даматэн амжис туматэн Adidas пуматэн сух татаг гүдэг bad boys now we томатэн ахан дээр ахтай дүүн дороо дүмүтэй эзэн баг дошин дээр пэдэн налийнхын думутай анхныг нь авсан нэг рэпер нэргэн бүүмэдэй дахиад тооцоолж аваа чинь үргэн шүү би мумэдэй тэд бол комеди яг помогитэ намуудын гарад амир хип хоп яриад бүкс долоо намуудын шолон би хамуудын аман дотор нь тамуудын томродох шаардлагагүй жижигрүүлдэг хамгийн томуудын Хой хой дошин. За энэ хоёр бол зүгээр баруун зүүн гар шиг л хол хоршин ёо ёо бараг монголоор ярих гэж байгаа би чи. За юу шалаа чи? Cypher-ын. Cypher шааж тий. За Cypher дээр чи юу шаадаг лээ? Энэ үү? Аа. А энэ чи хоёулахнгийнх нь яа яа. Бит. Энэ сая нэр хаана харлаа? Toxic дээр явж ирсэн шүү дээ. Биш ээ, Spotlight дээр ч лөө. Цэцэн ахын тоглолтод давхцаад тэгсэн те. Тэгтээ яа. Тэгтээ юу гэсэн ч мэдэхгүй би яг тэр тал дээр Ayo, Young King Cypher Challenge дөрж байна. Let's go. Яримаар л байна ер нь. Unknown number, no answer. Yes. Flexing on the shot at it's not every bone and muscle. Тооцсон нэмж хасуу, асуух юм бол асуу. Choke from the zoo every day we hustle. We be money that's two. Ганц л юм запасгүй. Ажилчин зүгэн дүргэвч үрдэггүй жижиг пас зүү. Үзэг цаасгүй. Connor is my high school. Нартай цагаар улаан бандана шөнөөр ски маск зүү. Ардасгүй, shorty бараг аргасгүй. Rap тоглоом сапгүй бол UFC нэтасгүй. Brian Lil no joke хамгаалалт касгүй. Энэ чиний байх газар биш гэртээ хараахан харж гасгүй. Худ юм сүнсрүүд үнэн байх тухай өртөө за. Үлэвэр хөгжим байс харин одоо бүтэн өртөө за. Сүдүрэн хэрэнүүд миний боссыг андуурч гэмтэж бэлтүүзээ. Дуурайж байгаа төлөө хөлдөө галуунууд өмсөн нэгтүүзээ. Cypress Hill нүднээс хип хоп ертөнцийн дуурайж өмсөн нүргэн өмч одоо зам царшил күртэцэн. Битэн дээр тэмтэрдэг хүүсийн няц цух шатгийн мартацын. Хагас хүнчингийн Африк 2000-ад он тито ортизын. Pussy boys гингэндээ харин надаас хип хоп шингэндээ. Ярам нариг нороглон нойрыг бодхон нүгсэн ингэндээ. Fuck яг хингэнэ хин чи тэгээд яг хингэнэ. Pure when you want the title much I'm Яг амраад имс халуухан. хулиган Прада 2 сарын цалингаар. Тэр хүссэн хулиган хүн доороо бүгдийг нь залинган. Чам дээр ааштай Карен над дээр ирэх хэрийн найланхай. Сайжраад алан натгаа гарч хэрэгтэй далан налангаа. Манча илчлэгтэн маргаангүй энэ нэрний илтлэт иди завхас хэлбэл 2 2 тэгэнт тэнд чихэн дэлдэ хейтлэн real байдал. Яг энэ хит аймар хип хопыг нь хин Mojo орж ирээд энэ 9 журийн flow, 9 журийн хоолоогоороо ингээ өнгөлөө шагаад бүр аймар шаж те. Писта. Тэгээд байгаас те. Тэ. Яг хоёулаа ингээд нулимаад байвал бас те. Тугарын дээр бас бүр яа Тугарын дээр Можи чинь бүр шал өөр, бүр нэг юм сонин босс шиг мангар удаан мудаан өглж мөглөд байдаг шүү дээ те. Мангар бүдүү олон молоор. Сэдвэр мэд юу би дэлбэрэнтэй тэлтрэн. Чи азтай чи можи зогс түү дэш мац тий чинь хөж дууж хуч бүхний мөж хөлн хаз жиж Монгол түмэн бүхэлдээ олон дундаас ердөө ганц л нийч гарад ижи их чинь хүртэл өглөө надад цацсан дэж. Тэдээс надад үгүй энэ дайсан. Чиний комментиг бодоод хямраад бай дүүр. Саяны бүр тэгэхдээ энэ бузрын пистаг сонсоод байхаар. Дууж хуч бүхний мөж хөлн хаз жиж Монгол түмэн бүхэлдээ олон дундаас ердөө ганц л нийч гарад ижи их чинь хүртэл өглөө надад цацсан дэж. Гарад ижи чинь хүртэл өглөө надад цацсан л гэж. Йой. Аль ч утгаараа шат те. Асуухгүй өөрөөс нь гэшээс те. Тэр нөгөө нэг хоёр зүйл би чиний аав чамайг ээж чинь дотор тавьж илаа гэж шатдаг шиг те. Тэр бүр бузрын те. Энтэйгээ хэрэлдээд байсан шүү дээ нэр Young Sub чинь. Наа чи юм. Тий, энтэй хэрэлдээд байсан. Энэ чинь нөгөө менежер нь гэсэн те. Яг өөрөө гараад ирлээ шүү дээ. Тэдээс надад үгүй энэ дайсан. Чиний комментиг бодоод хямраад бай дүүр цайсан. Яа. Карьерийн наркели шиг бузар найс тийшээ хуухай цайсан ясаар нь бас шарт тусыгээ цайсан. Би мэдэн штэ харагда. Бузрын юмнууд дээр референс хийгээс R Kelly мели гэж боддог. Пизда нади гар хөдөө хотыг холбосон бид идэж гэхдээ бүгд мэдэн үнэндээ DCMC нэр нь идэж би дуудаа маань нагаар Хин шүү татна чи өөртөө өвчт татна миний эм сохид хатад хоёр ихэр хөшиг татна бэлэг үгнэл туушдаад нь heaven дээр би headshot шууд чамаг шатан дээр би өдөржин шат шитэн нон би шатна. Yeah, 9 сарын Би тэгэхдээ яг Мөвжиг энд ирэхтэн цаадахтай чи уулзаад нэг hang out хийхэд цомгийг бараг л бүтнээр нь сонссон доо цаа чи яг <clears throat> дуу тавиад aux авцсан явж ирсэн. Тэгээд сонсож байхад бол аймар л болцсон байсан. Бараг л бүх юм л бэлэн болцсон байсан. Зүү штэ. Тэгээ би come on цацаач гэж одоо юун дээр Spotify дээр ер нь заадах чи бас яг яагаагүй байгаа штэ. Confirmed болоогүй л байгаа штэ. Болохгүй байгаад байгаа штэ. Нөгөө M Music-тэй аймар дийлтэй юм байл л дээ цаа чаа. M Music нэтрэгээд бас тэгээд ер нь бас яг юмнуудаа яахгүй болохгүй байгаа гэдэгчсэн. За тэгвэл тэгээд тэрийнхаа гэрээг дуусгаар хурдан цацаарай л гэсэн байдгүй баста. Ариг бодож л байна. Гэтэ тэн дээр нэг аймар бүр минь аймар storytelling байсан. Би бүр яг тэрийг саначлаа. Юм гурван мөртэй. Үгүй гурван бадагтай. Тэгээ гурван бадаг нь гурвуулаа өөр өөр хүнд зориулсан. Хүнд гэдэг нь тийм хайр юм биш заяа. Бүр ингээд хэний Мөвжигийн амьдралынх нь өөр өөр цэгүүд гэх юм уу. Тэгээд гурвуулаа бүр аймар. Тэгснэ гурвуулангийн гурав дахь үдийнхээ төгсгөлд нь холбочдөг лөө. Тэр бүр яг Eminem Stan shit заяа бүр аймар шатсаа. Тэгээ бас нэг юм их захгүйтай нэг drill дуугаралцтай дуу байсан. Drill дуу байсан. Тэр бас аймар шатжсан. Тэр нь аймар аймар юмнууд байсан. Болно штэ. Gift тэ gift дээр member авсан хүмүүс тэ gift-ийнх gift нь дуусах хүртэл хугацаанд гэх юм уу. Болно штэ. 7-нд уулзацгаая Hit Park дээр Young За залуулаа олчих. Аа би tier list рүүгээ орох уу? Халаалт халсан уу та нар манайхан маань сайхан халаалтыг авч чадав уу? Ганц тугарын нэг явуулж нэг нях юм уу? Тэгээ. Халсан уу? Би бол сайхан халчлаа. Хоёр пивч уучлаа. Аашиг. Би бүр Young Sub хэсгийг бүр цээжилсэн гээл одоо. Гэхдээ угаасаа гоё шаахаар яг дагаж дуулмаар шаадаг юм аа. Цаасан цагаан Rolls Royce Ghost тамуу тост өргөн Scotch single malt дээр мөс тонон носон армат зоосгүй нусаа татан өс санаа ясан хама царай алдаад зүгээр stay хама жилийн өмнөх баавар яасан карма is real хама if it was real хамууд ганц тэсрэл ханан маньяк клип кино чин стари лама сүрэн бадарч багтаж ядаж архидаж лүүпсэн дараа хийсэн хэдэн цаастай чиний түүх хийсэн дуу хийсэн нэртэй бовдоо охид энэ тэнд бүх сүнсэн гудам хөдөлсөн үгүүдийн төлөө юу хийсэн? Зүрх зохисны тоогоор. 102 100 доллар хоёр идэж олсон жүзээгүй одоо жинхэнэ болор гандангийн тагтаанаас сүлийн байж хуцахлаа их нэртэй ядаж фонтан үзүүлжээ долын солиор хип хоп халдвар закууд ингээс нүдэн миний алдар төгс мэрэгжилтэн маань бүх секс жүлэх тал дээр хип хоп альбом чөтгөр амилсан таш балдар Монгол дахь дайны талбар Тупакийн албан ёсны салбар. I'm ill, do this shit like me, no one will until they come and kill me, boy, it's a done deal. Dumb bitch. Take notes, I roll heavy like dumbbell. Roaming with wolves, all I see is poodles with tucked tails. Мэд тархин дотор шаардлагатай бол хитэр ётор панч болгон минь үнтэй судар орчин цагийн сүнтэй будар захтан тэрийн хөөхөн банд бол бичээс нүдэ уухан найдаас нэн өршөөдөг бурхан ян сав ярьж пизда минь номхон. Күнээрээ чухам харахнууд энэ тэд нүхээ ухан нүд минь сум шан цорхой духан сүргийн альфа манийд бухан. Нүд зэхэн зохон нүгээр сум шан хэл минь гохон нам нэж галны нойлон цохон Ryan Данку бүр минь тохон. Хэтрүүлэн тунгаа хөгжимгүй бол чих минь цангаан бид зохиол эхлүүл надаа тунгаа кино хин хип хоп гин дунхан. Амара унгаан фэкжис тэд бол made in жунгаа ноход тууцсан ясаа зунгаа тоодоггүй би жинхэнэ цуваа үдэн лэнаас иш татуу миний гар дээр сорвин биш татуу буруу ярил би чих хатуу шингэн цус fuck your dictator. Мэн нэг цангуу фэкжис том дуутай жүгдатгүй ама янки хүмүүжил метафор намайг гарч ирэхэд түүтрэн цаг гурван дансаа бариад гурваас намайг уншаа хэлэгдэн хурмаас гэж суг пистаж байгааг сурваас өөрөө чи сав шиг болно гэсэн. Одоо яг энэ хэсгээсээ яг жоохон өөрчлөх ч юм уу мэдэхгүй. Хит задуулж байснаа эхний хэдэн 16 такт бүр хэтэрхий сайн байсан болохоор энэ сүүлийн хэдэн ядгүй маа ажилтгүй маа гэж байхгүй. Гурваас намайг уншаа хэлэгдэн хурмаас гэж суг пистаж байгааг сурваас өөрөө чи сав шиг болно гэж сургаал мэрэгжлийн MC маань хургаа ухаан бодин чус ургаал ирсэн boys минь бэтэр шиг дурваа хамтар минь оролдож писта минь дурваа. Хаачан бас юу байгаа үстэй. Rock B рэперээс байгаа үстэй. Юу илээ? 40 рэпер дээр тэгдэж шин. Аа, батарей чинь батарей шиг чанар муутай батарей шиг нурна гэдэг лөө те. Тэ. Бобай хобой сүчэн болон санкт рэпер гэрийнхээ нөлдөөч дархан байл хатаг гуйжин төрцөн писта баг ямар хэцүү ойлгоо шалтаг 50 дээр би нийт хүн 3 4 соёл хэтэргээс тийхүү Тийшээгээ бүр ингээд яагаад чи аймар месси болцсон юм сан. Бодох дотор нь хийдгүү гал шиг гас миний идэр насны дүнбэр. Тийм. Яг төгсгөлөө яг гоё тавиагүй юм сан. Энэ эхний 16 бол угаасаа бүр яг undeniable байхгүй бүр ёо. 16 юм уу хэд юм бэ те? 16 л хата бодвол дуустдаггүй шүү дээ бол. Миний дотор шаардлагатай бол хэтэр ядар энэ үгээр бүр ингээд Тетрис шиг шат юм аа. Хоёр хоёроор нь хэлээл нураагаал хоёроор нь хэлээл нураагаал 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 гэдэг шиг хэвээр. Мэд тархин дотор шаардлагатай бол хитэр ётор панч болгон минь үнэтэй судар орчин цагийн сүнтэй будар захтан тэрийн Аймар нөгөө Тетрисний юм нэг угсарсан комбо байдаг шүү дээ. Тэрэн дээр энэ дууг ингээд тавиад клип нь ингээд Тетрисний нөгөө яг нуралцтай нь ингээд яг матчлагдаад тийм visual нураасаар байгаа гоё сонсогдох юм байна те. Стаклсаар байгаа сүүлдээ хожигдоо шатж байгаа юм шиг. Сүүл рүүгээ Месси болоод. Биш биш. Хоёр хоёрыг мангар хурдан л ахгүй юу? Хоёроор хоёр хоёроор нураагаал явна байна гэсэн үг байхгүй юу? Өрөөл нураагаал, өрөөл нураагаал, өрөөл нураагаал яг энэ миний юу ярьж байгаа ойлгож байна уу гэж байхгүй. Хөөхөн банд бол бичээс нүдэ уухан найдаас нэн өршөөдөг бурхан янз Яг punch line дээр нь ингээд нураад байна гэсэн үг байхгүй юу? Чи писта минь номхон Күнээрээ чухам харахнууд энэ тэд нүхээ ухан нүд минь сум шан цорхой духан сүргийн альфа манийд бухан. Нүд зэхэн зохон үгээр сум шан хэл минь гохон нам нэж галны нойлон цохон Ryan Данку бүр минь тохон. Хэтрүүлэн тунгаа хөгжимгүй бол Сайн сайн. Энэ сайн сайн огштол шат. За, playlist рүү орох уу? За, playlist рүү шаажна. Энэ яагаад ингэ юу болоод байна? $8 mic. Say fuck them niggas that you gang.